Та бүхэн санаж байгаа бол 2017 онд бас Монгол Ардын намын бүлэг дотроо 32 33-ын бүлэг гэж бас хуваагдаж байсан. За, ингээд улсын хурал тухайн үед намын их хурлаараа шинэ намын дарга, хурц дарга одоо эв нэгдлийг ханганаа, 32 33-ыг ялааршуулнаа гэдэг ингээд бас үүний үр дүн дараа дараагийн сонгуульд бас ялт байгуулж исэн. Тэгэхээр энэ бол намын даргаас ялангуяа манлайлал маш хувь хүнээс нь шаарддаг. Бас одоо ийм алхмуудыг хийх байхаа гэж бас найдаж байна. Одоо ер нь та дэмжиж байгаа юм. Хувийнхаа хувьд юм тий. Би бол ингэж бодож байна. Парламентын одоо энэ бол таван намтай парламент. Одоо манай аюу маш олон гишүүд хуучин олон парламентэд, ялангуяа Монгол Ардын нам бүр дийлэнх олонх бараг сөрөг хүчингүр шахам байгаад ажиллаж сурцсан. Яг тэр ажлынхаа арга барилаар одоо ч гэсэн өөрчлүүлж ажиллах гэдэг. Та хүн санаж байгаа 76-аас манайх чи 18, 76-аас 62 гишүүнтэй байсан. Тэгэхээр нөгөө ардсан намын бараг бүлэг, тийм том бүлэг, тийм хүчтэй сөрөг хүчин байхгүй шахам байх үеийн одоо нэг сэтгэл зүгээрээ өнөөдрийн таван намын, за, нийгмийн их том хүчтэй төлөөлөлтэй, за, сөрөг хүчин ардсан нам ч гэсэн ийм олон гишүүдтэй одоо парламентыг яг ийм арга барилаар удирдах авч явна гэдэг бол бас хэцүү. Тэгээ ардсан намынхан бол ерөнхийдөө өнгөрсөн одоо намраас ахуулаад улсын хурлын дарга гэдэг бол шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тэртээ дөрвөө энэ парламент одоо цаашид бол ер нь дандаа нэг 4 5, магадгүй үүнээс ч олон намуудын төлөөлөлтөй парламент байх нь тодорхой байна. Тийм учраас намчрахгүй улсын хурлын үйл ажиллагааг одоо авч явдаг дарга гэдэг биш, спикер, зүгээр хүмүүс микрофоныг зохион байгуулдаг, зохицуулдаг. Хурлын дараалал бүх юмнуудыг угаасаа даргын дээрх зөвлөл дээр байнгын орооны дарга нар болон парламент судалтай улс төрийн намуудын төлөөл орж байгаад хамтдаа баталдаг. Тамын газар бүх бэлтгэл ажлыг хангадаг. За, ингээд ер нь бол микрофон хуваарлаад одоо энэ спикерийн ажлыг хийх ёстой гэсэн шаардлагыг тавьж байна. Би бол энийг бол ер нь зөв гэж бодож байна. Парламентын ажлаа бид нар бэхжүүлж чадахгүй бол энэ таван намын төлөөлөлтөй байлаа гэдэг одоо нийгмийн зүгээс ч гэсэндээ бас бухимдал бол бас байгаа штэ. Парламентын үйл ажиллагаан дээр дээрэс нэмээд ард түмэн ч гэсэндээ ер нь 126-аас 68 гэдэг чинь 58, бараг тал орчим дээр нь нөгөө намуудын төлөөллийг дуу хоолойгоо өргөөгөө сонгоцсон байгаа сонголтыг бид бас хүлээн зөвшөөрөх ёстой гэж бодож байна. Таны чуулган намын дагуу тий төрийн эрхийг хууль бусаар авахыг завцсан гэдэг ийм хэрэгээр ялт тулгаж байна гэдэг ийм мэдээлэл байгаа. Та энэ дээр тайлбарлах уу? Энэ нэг одоо надаас төрүүлэл зөндөө сошиалаар явуулчлаа. Би бас ярьцлаганд үүнийгээ тайлбарсан. Төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг гэж бодож байгаа. Бүр эрээгүй хуулийн дээр. Тэгэхээр улсын хурлын тухайд улсын хурлын дэд дарга хүн би улсын хурлынхаа эрхийг хууль бусаар авах гэсэн одоо амар баясгаланг унах гэсэн гэж эсвэл хэлээд байгаа юм уу? Эсвэл 126 өөрөөсөө гадна одоо 125 гишүүний эрхийг би авсан юм уу? Эсвэл энэ нь болохоор би тухайн үед нэвтрүүлэг дээр тайлбарлаж ирсэн. Одоо манай өнөөдөр энэ сууж байгаа олон хуульч дотроос анхны үндсэн хуулийн цэцгийн дарга, эрүүгийн хуулийн хоёр удаагийн хэд хэдэн тайлбар толиодыг бичсэн. Совдгоон тайлбар тол дээр хүртэл гарснаар энэ бол сонгуульд манипуляц их, тийм ээ. За, сонгуулийг одоо хууль бусаар зохион байгуулах, жинхэнэ нөгөө нэг мөнгө төгрөг тарах ч гэдэг юм уу. За, ийм аргаар жишээлбэл 126-г 126 төрийн эрх барих дээд байгууллага одоо ард түмэн сонгон байгуулах энэ эрхт нь халдаж хууль бусаар байгуулах юм бол энэ бол төрийн эрхийг хууль бусаар авах. За, эсвэл жинхэнэ нөгөө кудета зохион байгуулад цэргийн одоо байдлаар ирэхээр байдаг юм уу, оролцоотойгоор байдаг юм уу, төрийн эрх барих дээд байгууллага улсын хурлын эрхийг хууль бусаар авах хэмжлэн энүүнийг одоо ингээд төрийн эрх бол үндсэн хуулиараа нийт ард түмэнд байдаг. Нийт ард түмэн өөрөө 4 жилийн хугацаанд бидний өмнөөс энэ төрийн эрхийг та бүхэн маань хэрэгжүүлээч гэж сонгож энэ улсын хурлыг байгуулдаг. Нийт ард түмэн бол одоо та бүхэн бүгдээрээ л өөрснөө хэвлэл мэдээлэл олно ч гэсэн завгүй өдөр тутамд энэ хууль боловсруулж байгаа байдалд хэрэгжилтэн дээр нь хяналт тавьдаг, төсөв гээд энэ бүгд өдөр тутамд иргэд өөрснөө оролцож чадахгүй учраас бидний өмнөөс оролцоо гэд газар нутгийн төлөөлөл болж аймаг орон нутгуудаас, тойргоос төлөөлөл болж намууд өөрснийхөө чагсаалтаас ингээд сонгоцсон гишүүдээр үнийгээ хэрэгжүүлж байгаа. Тэгээд одоо эрүүгийн хуулийг алдтгаж авч одоо хэрэгжүүлж угаасаа болдгоо. Тийм учраас энэ хуулийн хэрэгжилтийг хангаж, ялангуяа энэ улс төрийн зарим аваад үзээрэй, олон улсын парламентод маш олон гишүүдийн асуудал хандагдсан одоо байна лээ. Засгийн газрыг огцруулахыг бичгийг санаачилсан гэд одоо манай сайн зориг гишүүн, одоо эн чинь юу биш шүү дээ, тохиолдол биш байхгүй, сайн зориг гишүүн эрүүгийн гэмт хэрэгтэй, хэлийн хоригтой. За, болормаа гишүүн засгийн газар бүрэлдэхэд. Хувь хүний асуудал ерөөсөө яриаггүй. Бүрэлдэхүүн дээр нь та бүхэн маань бүтц бүрэлдэхүүн дээр нь дараах зарчмыг нэг хангаарай. Эмэгтэйчүүдийн квотыг, за дээрээс нь сонгогдсон гишүүдээсээ гэх мэтчлэн, за ингээд одоо насны төлөөлөл, энэ бүгдийг бас хангах зүйтэй юмаа гэдэг зур зарчмын санал өгсөн. За, үүнээс хэдхэн хоногийн дараагаар Болормаг шүн дээр эрүүгийн одоо хэрэг үүсгэсэн Болормаг шүн дээр. За, энүүнийг бол хэдийгээр Болормаг шүний бланкн дээр бичсэн байсан ч гэсэндээ энүүнийг Монгол Ардын намаас сонгогдсон 30 гаруй дандаа голцоо шинээр сонгогдсон гишүүд гарын үсэг тухайн үед зурж өгч ирснийг та бүхэн санаж байгаа, тийм ээ. За, ингээд тэгсэн тухайн үед санаж ивэл та бүхэн энэ үндсэн хуулиараа ерөнхий сайдын эрхэнд халдлаа гэж хэлжсэн. А гэтэл нөгөө талдаа ардын нам өнөөдөр олонх болсон учраас ардын нам ерөнхий сайдаа одоо томилох энэ эрх нь бас үүсэж байна намынхаа баг хурлын уралдаад. А тэгэхээр эндээс одоо энэ ялалтанд одоо хүрэхэд нөлөөлсөн улсын хурлын гишүүдээс, шинэ гишүүдээс ялангуяа энэ санал санаачлаг гаргах нь бол би бол зүй ёсны хэрэг гэж бодож байна. Энийг жирийн иргэд ч гэсэндээ ерөнхий сайдтай үгээ хэлдэг. А улсын хурал ч гэсэндээ хэдийгээр өөрийнх нь намын ерөнхий сайд биш байсан ч гэсэндээ энэ чинь Монгол улсын ерөнхий сайд юм чинь бүтц бүрэлдэхүүн дээр нь үгээ хэлэх эрх нь бол хүн болгонд байх ёстой гэж би бодож байгаа. Тэгээ үүнийхээ төлөө одоо манай Болормаг гишүүн бас эрүүгийн хэрэгтэн одоо болоод бас хэдхэн хоногийн дараагаар дээр нь хэрэг үүсгэсэн. За, ингээд одоо дэлхийн парламентын түүхэнд бараг байхгүй хуралдаанд даргалсныхаа, засгийн газрыг огцруулах хуралдаанд даргалсныхын төлөө над дээр төрийн эрх барих дээд байгууллагын эрхийг буюу улсын хурлын дэд дарга, тухайн үед та бүхэн санаж байгаа бол амар ёслолын дарга өргөдлөө өгсөн байсан. Тэгэхээр бараг de facto одоо өнөөдөр яг Бат-Эрдэнэ дарга нөгөө дараагийн улсын хурлын даргыг томилогдтол, сонгогдтол улсын хурлын даргыг одоо оролж байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл жишээлбэл хуралдвал Бат-Эрдэнэ дарга түнд нь оролцоно гэсэн үг. А та хүн хэвлэлээс бас асууж илээ, та одоо хамгаалтанд орсон байна. А 3 дугаар зэргийн хамгаалтанд ордог. Тэгээд улсын хурлын дарга болно гэсэн үг үү гэд. Тэгэхээр тухайн үед ингээд дэд даргаар ажиллаж исэн, бараг de facto ингээд их хурлын даргын шахам үүргийг гүйцэтгэж исэн улсын хурлынхаа эрхийг хууль бусаар авна гэж одоо юу байх вэ? Тэгээд ийм улс төрийн талцал хуваагдал ч гэсэн байсан. Та бүхэн санаж байгаа бол олон хахта ерөнхий сайд Алтан уягийг огцруулж ирсэн. Тэр Алтан уяг ерөнхий сайд бол өөрийнхөө ярьцлаган дээр ярьж илээ. Тэгэхээр хэдийгээр талцал хуваагдал байдаг ч гэсэндээ хууль хүчний байгууллагуудыг татан оролцуулж, хүмүүсийг эрүүгийн гэмт хэрэгтэн болгож олон нийтэд ингэнэ гэдэг бол энэ шинэ цагийн хэлмэгдүүлэлтээ. Ардчилсан улсад арай ч ийм нөхцөл байдал байдгүй. За, үүнийхээ үр дүнд Монгол улсын ардчлалын олон индексүүд ерөө ухарч эхлэх юм бол энэ бол харин манай Монголын нийт ард түмэнд маш их одоо харамсалтай. Бид нар урд хийх ажил маш их байхад одоо манай ардын намын зодоон бол арай дэндэж байна. Өнгөрсөн намар гэхэд бид нэг ариг гэж улаан ногоон лаазаа өргөж иж нэг төсөөл нэг батлах шиг боллоо. Түүнээс илүү гарсан зүйл байхгүй байна. За, ингээд энэ хаврын чуулган ч гэсэндээ би ялангуяа улсын хурлын одоо хуралдаан дарглагч спикер гэдэг хүн бол маш чухал байдаг учраас нэг даргынхаа асуудлаас болоод нийт ард түмэнд тулгамдсан олон асуудлуудыг хэлэлцэхгүй, парламентын үйл ажиллагаа гацаанд битгий ороосой, бусад намууд маань ч гэсэндээ ажил хэрэгч ажиллаасай. Манай хэд хэдэн гишүүд хэлж илээ, бид нар сайд дарга болох гээд байгаа зүйл ерөөсөө байхгүй, зүгээр л 50 амгалан гишүүнийхээ ажлыг хиймээр байна. 50 амгалан өөрийнхөө хийж чаддаг салбар салбарынхаа хууль тогтоомжуудыг сайжруулмаар байна. Нийт одоо ард түмэн дээр хүлээгдэж байгаа олон асуудлуудыг шийдвэрлэхэд анхаарахгүй бол геополитик, эдийн засаг улам л хүндрээд байдаг. Тэрнийгээ дагаад манай намын улс төр давж хүндэрч юусоо болохгүй. Тэгэхээр үүн дээр л анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Таныг Монгол Ардын намын гишүүнээс төлөвлөх тухай яригдсан, танд албан ёсоор мэдэгдсэн зүйл байгаа юу? Надад албан ёсоор бол үгүй. Хяналтын ерөнхий хороо энэ шийдвэрийг гаргадаг. Намын одоо дээд шүүхт бүртгэлтэй намын дүрмийн дагуу бол энэ гишүүнчлээс нь хатсах, түтгэлзүүлэхтэй холбоотой харилцаа бас нэлээд нарийн тусгагдсан байдаг. Төрийн албанд жишээлбэл шилжих юм болж гэдэг юм уу. Тэгэхээр энэ хяналтын ерөнхий хороо эцсийн шийдвэрийг гаргах субъект байгаа.